Олон улсын ахмадын баярыг тохиолдуулан Азай буурлууд ахмад настан хүндэтгэн хошин урлаг нийтийн дуучдын хүндэтгэл тоглолт 2023 оны 9 дугаар сарын 30-ны өдөр Монголын үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордонд уламжил ёсоор та бүхэнд хүрнэ. Энэхүү тоглолтод хошин урлагийн мөрөөдлийн театр, Монгол улсын гавь жүжигчин Ган Зориг, Батбаяр, Хар шамтлагийн дуучин Баасан Дорж, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дэлгэр мөрөн, Болд Мөнгөн Цэцэг, Нямзагд Хандма, Мөнхбат, Жимсэ, Чанцалт улам, Даваа далай, хөтлөгч соёлын тэргүүний ажилтан Батцөх нар оролцсноо. Хэзээ ч мартагдахааргүй дурсамж дүүрэн нэгэн гайхалтай өдрийг хамт өнгөрүүлсэн хэмээн ахмад настан Азай бүрэл та бүхнийг бид догтлон хүлээж байна. Тасалбарыг Тикетсэг хэмээнээс захиалах боломжтойгоос гадна Монголын үйлдвэрчний эвлийн соёлын төв ордны билетийн кассаар авах боломжтой. Билетийн үнэ ердөө л 30 мянган төгрөг. Бид бүхэн азтай нэг үзэгчийг Манжуур хотын аялын эрхээр мэлаах болно. Та яараарай.